Тэгэхээр энэ нэгдсэн үндэсний байгууллагын шинжээчдийн дүгнэлтийг энэ 23 оны 9-р сард Нүүбийн хүний эрхийн зөвлөлийн 54-р чуулганд танилцуулна гэсэн байгаа юм л да. Тийм учраас би бас Монгол улсынхаа нэр хүндийг бодож байна. Энэ хооронд бид нар одоо дутуу хийсэн ажлуудаа хийж хэрэгжүүлэх гэдэг ер нь энэ олон альва зүйлийг нэг монголчлохгүйгээр ухралт хийхгүйгээр энэ аль болохоор олон улсын гэрээ конвенцэд ойртуулахын зүйлүүдийг л яриад байгаа. Яг тэгэхээр би бол өөрөө энэ цаатгалын комиссийн дарга учраас нэг зүйл бүр ингээд одоо сэтгэл маш харамсдаг л да. Энэ бол Монгол улс тухайн үед ял өгчсэн хүмүүсийнхээ 80% цаацалцсан байгаа байхгүй. Тэр ч одоо аимшигтэй шүү дээ чинь. Гэтэл одоо тэр Орос морс бусад орнд бол нэг 20%тай. Гэтэл ягаад Монголд 80% цаацлуулсан байна? Эн чинь өөрөө бол би маш том одоо аюултай тохиошт. Тэгэхээр би бол энэ надад хариултууд маш дэлгэрэнгүй ирсэн. Баярлалаа. Одоо чихлэхэд ерөнхий прокурорын газраас бол олон ууц хангалттай одоо энэ материалог ирлээ. Би бас ойлголттой бол хууль зүйн яамнаас бас ирсэн. Тэгээ би бол одоо тэр хууль өргөн бариад энэ буцаагдсан гэдэг дээр бас сэмжгэлж юм л да. Энийгээ яагаад одоо яаж хийж яагаад батлуулчих болоогүй юм бол ингээ хууль буцаагдаад ингээч хугацаа алдаад байна. За тэр пүрэвдэрч гүшүүний хуулийг одоо бас хурдан хэлэлцээд ярилцмаар байна. За сайдын үгэнд нэг чухал санаа гарлаа. Тэр жижигүрийн шүүхтэй болно гэдэг. Эний чи одоо олон жил яриад байгаа шүү дээ. Хуучин хэрэгжилжсэн практик. Тэгэ энийгээ ингээд одоо прокурор бол ингээд журам гаргаад жижигүрийн прокуророо томилоод ингээд нэг хүсэл зориг харагдаад байгаа. Гэтэл шүүхийн ерөнхий зөвлөл асуудал дээр болохоор ингээд нэг олон журам гаргадаг гэнэ энэ дээрээ тийм журмаар шийдэж болохгүй л байсан болоо. Энийг асуух хэсэ хоёрт Нямбатар цайда би тэр 50% нь гэдэг нарийн тоонуудыг бүгдийг харцсан. Тэгэхээр 53% нь шүүх үргэлжлүүлж 20-о гэтсэн байна гэдэг чинь цаана нь 40-50% нь ямар ч шаардлагагүй баримтчилгаа хийсэн байна гэдэг нь нотлогоо гоохгүй. Тэгэхээр энэ зүйлийг багсахын тулд юу хийх ёстой юм бэ? Тэр 864 кейсгээд хүний эрхийн комисс надад бас хариуллаарай. 864 кейс дээр та нар яг 60% шаардлагагүй баримтчилгаа хийсэн байна гэдгээ гаргацсан байна. Сайн байна. Зөв хийсэн байна. Бодиттой хийсэн байна. Тэгэ энийг одоо багсах тал дээр яг юу хийх юм бэ гэдгийг би сонсомоор байна л да. Би зөвхөн нийт хандлагыг яриад байгаа. Өнөөдөр Монгол улс 3.3 сая хүнтэй. 1.2 сая нь хүүхэд, 328 мянган ахмад, 130 мянган хөгжлийн бэрхшээлтэй, гадаадад 200 мянган, 530 мянган гэртээ хүүхэд харж байгаа. Цаана хитгэн хүн үлдчихэж байгаа байхгүй юу? Энэ хитгэн хүний чинь нэг аятайхан улс нэг бодлогоор чиглүүлээд аваад явж болно доо. Гэтэл энэ хидгэ хүний чинь юм л бол одоо саатуулаад, юм л бол баривчлаад, юм л бол цагтан хороод идэг энэ би хандлагын ярьж байгаа. Тэрш мэдээж тэн дотор бол би зөв баривчлсан. За тэр шүүхээр шийдвэрүүд гарч байгаа энийг л би үгүйсэхгүй. Гэтэ зүгээр би нийт хандлагын яриад байгаа байхгүй. За тэгэхээр энэ дээр ямар асуудал ярмаар байна гэхээр тэр туршлагыг тэр хүний эрхийн үндэсний комиссийн инх хурд даргын тэр ярилцлагыг би бас нэг анхааралтай онсон. Холбооны бүгд наймт Герман улс, Япон, Солонгос энэ улсуудад яадаг вэ гэхлээр энэ тодорхой хязгаарлалтуудыг зааж өгсөн байгаа. Хэрвээ сิจгтэн оршин суугаа хаяг нь тодорхой орон зайлах бодит үндэслэл байхгүй, ажил хөдөлмөр эрхэлдэг байл аль болох ажлын бус цагаар баривчлахгүй бах тэдгэрийн гэр бүлийн хүмүүс хамаар бүхий хүмүүс сэтгэл зүйн дарамт үзүүлэхгүйгээр мөрдөн шалах ажиллагааг явуулна гэж. Тэгэхээр бид нар энэ туршлагуудыг одоо аль болох энэ хэрэглэх хэрэгтэй. Хуучны юм чи одоо арга хуучирч чад яаш юм л бол одоо нэг шоронд хорж байгаа л ингээд хүнийг нэг залхаан цэрлүүлж байгаа л нэг хэрэг хүлээл. Энэ юм чин бол хоцрогдсон. Тийм учраас энэ аргуудыг нэгдүгээрт хэрэглэх хэрэгтэй. Дээрээс нь тэр 40% бол шаардлагагүй баримтчилгаа байсан байна гэдэг хүний эрхийн үндэсний комисс гаргаад өгсөн хууль зүйн яамны өөрийнх нь тайланд ирсэн. Тийм учраас одоо энэ 40%-ийг өшөө багасгах хэрэгтэй. Тэгээ би бол хүний эрхийн үндэсний комиссыг бол ер нь хараат бус сайн ажиллаж байна л гэж одоо дүгнэх гээд байгаа. Тэгээд цаашид энэ хуйлуудыг бол маш яаралтай одоо оруулж ирэх хэрэгтэй. Гэхдээ тэгэл нэг цөөхөн хідэн үнэ үг хэлээд үжил бодлоо илэрхийлснийхэн төлөө тэгэл гоо нэг Монгол улс даяараа л нэг юм болох юм. Энд чинь нийгэмдээ аюул муухай сөрөг үр дагавартай байгаа байхгүй.
Тэгэл гарч ирээ шүүхэд нөлөөлөх бол баахан ерөөсөө одоо сүүлийн үе сошиал дээр гарч байгаа юмнууд шүүн цагдан хорин ийм зүйлийг бол бид нар нийгэм амьсгалмарг байна. Тийм учраас энэ хүмүүс ч одоо халгаад за ерөөсөө гадагшаа явъя. Ерөөсөө Монгол улс чинь ингээд л юм л бол шүүд юм байна, баривчлалт юм байна, цагдаа хорд юм байна гэсэн ийм ойлголт яваад байна. Тэгэхээр энэ нийт хандлага бид нар хандлагаа л одоо өөрчлөх шаардлагатай гэж үзэж байна. Тэгээд хууль зүйн байнгын хорооны даргад бас хандаж хэлэхэд энэ хууль зүйд хуулиудын яралтай оруулж ирээд батлуулаатгач ээ. Хүний эрхийг нэг хоногоор ч гэсэн бид нар зөрчиж болохгүй. Гэтэл нийт баривчлагын 40% нь шаардлагагүй баривчлагдсан байна. Одоо алдаагаа засъя. Нийт баривчлаад хэдэн сараар жилээр хорцсон хүний 5 хүний нэг нь л шүүхэр ялаа 4 нь буруугүйгээ гарцсан шүү дээ. Энд чинь асар өндөр тоо шүү дээ. Тэгээ одоо тэр хүмүүсээс буцаад ямар нэгэн сэтгэл санаа тэр айл зүгээр тэр чигээрээ сүйрцэн л байдаг байхгүй юу? Тэгэхээр энэ чиглэлээр би нийт хандлагыг ярьж байгаа. Тэр нь нэг нарийн одоо бүх зөвлөд нюансыг бол би бол ойлгож байна. Тэгээ ерөнхий прокурор бол бас яг хуулийнхаа хэмжээнд өөртөө ажиллаад байгаа гэдэг бүр хүсэл зоригийг бол харсан. Гэхдээ прокурор тэр шаардлагагүй 40% одоо барьшлахыг багасгах тал дээр бас ажиллаач ээ гэдгийг би бас хэлмээр байна. Тэр одоо бусад орны туршлагууд байж гэн. За тэгээ хууль зүйн ямбал тэр хуулиудаа оруулж ир. Тэгээд шаардлагатай гэвэл одоо яг энэ хүний эрхийн чиглэлээр ажиллаад байгаа бид нартаа бас уулзаж энэ асуудлуудаас тайлбарлах хэрэгтэй. Бид нар энэ хуулийг чинь шаардлагатай зүйлүүдийн дэмжээд явхад одоо бэлэн байна. Энэ хүний эрхийн асуудлаар Монгол улс ухраад ижил болморгүй. Ухраад ийж одоо тэр хүний эрхийн одоо хорон дээр илтгэл хилцэхэд 98% нь Монгол улс шүүхэн шийдвэргүй баривчлагдгаа гэж одоо шившиг болмооргүй шүү дээ. Тэр чи одоо дэлхийн улс орнууд гайхна үсттэй. Эн чи одоо Монгол тэгэхэр чи яах юм бэ? Бүх энэ хөрөнгө оруулалт татагдна. Залуучууд чин гадагшаа дөрөх нь ойлгомжтой ш. Тэгэхэр бид нар энэ одоо асуудал дээр нэг юм нэг монголчлоод байхгүйгээр одоо энэ 50-60 оныхоо энэ юунаас салмаар ба шүү дээ. Хуучин зүйлс. Энэ хүний эрх гэдэг чинь нэг хоногоор ч гэсэн зөрчигдөхгүй байх хэрэгтэй гэдэг л ойлгомоор байна. Би маш олон тэр 460-нд сууж гарчсан бас асуусан шүү дээ. Хэдэн сараар мэдүүлэг авдгөө, хэдэн сараар